Er ширн түүхий эдийн чанар мал тэмдэглэх будаг. Малчин мал бүхий иргэд малыг төрөл бүрийн будаг хар лакаар будаж тэмдэг тавьдаг болжээ. Энэ бол нихи, нос, ноолурын үйлдвэрлэлд ихээхэн төвөг учруулж байгаа асуудал юм. Будгийг арсны ашигтай талбай болох зоо хондлоо дээр түрхэхийн зэрэгцээ нэг малыг хэд хэдэн өнгөөр хүртэл будаж байгаа нь асуудлыг улам хүндрүүлж байна. Будагтай арс үйлдвэрлэлийн хичнээн шат амжилгаар орж химийн материалаар боловсруулагдсан ч будаг нь арилахгүйгээс гадна эргэн тойронд туяа өгөх, үсний угрууга нэвчих үр дагавар гарч улмаар арсны ашигтай талбайг бууруулдаг. Эцсийн бүтээгдэхүүн болоход өрөөсөө арилахгүй үс рүүгээ ингээ угрууга шингэсэн гадаад зах зээл бүтээгдэхүүнээ гаргах гэхэл энэ бас айгүй их нөлөөлдөг. Ийм учраас малчид, мал бүхий иргэдэд уламжлалт им тамгаа хэрэглэх, малыг зайлшгүй бодох бол эвэр, туурай, хөл тухан дээр нь бодохыг зөвлөж байна.